Hallelujah. Эзэн бурхан минь тань бид нар энэ цаг боломж бид нар энэ байгаагийнхаа төлөө тань талархъя. Эзэн минь та амьд бүл гэдэг энэ чуулганыг та бүрдүүлэн бий болгож, босгож, хөгжүүлж, та чиглүүлж, дагуулж байгаад баярлалаа эзэн минь. Өнөөдрийн энд яригдах зүйл нь таны хүсэл тааллын дагуу, таны бас эрх мэдэл, таны нэгүсэл дор хийгдэх болтугай эзэн минь. Тэгээ таны үг тунхаглагдаж, таны ар түмэн босч, урам авч, таны ар түмэн бас үнэхээр танаас ирж байгаа тэр үг чиглүүлгийг хүлээж авахултгай эзэн минь. Бидний зүрх сэтгэлийг та зөөлөн байлгаараа, таны үгийг сонсох хүсэл зүрхийг та бидэнд өгөөч гэж гуйж байна. Эзэн минь таны үнэхээр ариун сүнсний бэлхэм дүүрэн ажил энд хийгдэх болтугай гэж танаас хичээнгүлэн Есүс Христийн нэрээр би гуйя. Амен. Амен. За тэгээд ойрын хугацаанд бид нэр нэг сэдвийг ярьж байгаа. Тэр маань юу вэ гэхээр амьд бүл чуулганы хараа. За, амьд бүл чуулганы хараа гэдгээрээ бид нар юуг яриад байна гэхээр бид нар ер нь амьд бүл гэдэг энэ нэр чуулган маань цуглаж байгаагийн утга учир юу юм? А бас бидний амьдралын ерөн итгэгч хүний бид нар одоо амьд бүл гэдэг нэртэй энэ нэг бүл байгаагаараа бид нар юу хийх гээд байгаа, хэн байх гээд байгаа, ямар зоригтой юм бэ гэдгээ улам илүү тодорхой болгох гэж байна. Мэдээж бид нар Есүс итгэдэг хүмүүсийн амьдралын зориг бол тодорхой байх учиртай. Тэр юу вэ гэвэл Есүс Христтэй адилхан болж Бурхныг алдаршуулж амьдрах нь бидний зориг ба. А гэхдээ харин амьд бүл гэдэг энэ одоо бүл болсноороо итгэлийн нэгэн гэр бүл болсноороо бид нар тэгвэл тэр хүм итгэж хүм болгоны амьдрал байдаг зоригыг бид нар илүү их яг энэ нөхцөл байдал дотроо улам илүү тодорхойлж бид нар яг хэн байх гээд байгаа юунд төрөх гээд байгаа юм бэ гэдгээ тодорхойлж байгаа. За тэгээд бид нар энэ дээр дэлгэсэн дээр одоо гарна. Манай амьд бүл чуулганы хараа гэж бид нар тодорхойлсон байгаа. Гэхдээ мэдээж бид нар урд нь юу ямар ч хараагүй байж байгаад хараатай болсон ерөөсөө биш. Бид нар яг үг үсгээр бид нар тавиагүй байснаас биш. Ерөнхийдөө бидний энэ бол одоо хэний ч итгэгч хүн болгоны итгэгч чуулганы болгоны л гэж хэлж болохоор зүйл байгаа. За тэгээ энэ юу гэж бид нар тодорхойлсон бэ гэвэл амьд бүл чуулганы алсын хараа бол амьд бүлийнхэн бид юу гэж байна? Бурханд чин зүрхнээсээ хайртай. Бидний хамгийн нэгдэх чанар бол Бурханд чин зүрхнээсээ хайртай байх. Хоёр дахь нь бусдыг Христ рүү дагуулдаг. Гурав дахь нь итгэл ба ариун сүнсээр дүүрэн хэн байна гэж байна? Дагалдагчд байна. Тэгэхээр хурангуулх юм бол амьд бүлийнхэн бид дагалдагчд байна гэж хэлж байгаа гэсэн. А ямар дагалдагчд вэ гэхээр тэр гурван чанартай дагалдагчд байна. Тэгэхээр бид нар үндсэндээ хэн бэ гэвэл Есүсийн дагалдагчд, Христийн дагалдагчд. А тэр дотроо бид нар хамгийн нэгдүгээр Бурхныг чин зүрхнээсээ хайрладаг, бусдыг Христ рүү дагуулдаг, итгэл ба ариун сүнсээр дүүрэн Христийн дагалдагчд байна гэж. Тэгэхээр хэрвээ та өөрийнхөө амьдралын зорилгыг тодорхойлё гэвэл хэрвээ танд өнөөдөр тодорхой биш байвал яг үнийг өөрийнхөө амьдралын зорилго болгоорой. За миний амьдралын зорилго юу юм бэ гэвэл би Бурхны чин зүрхнээсээ хайрлах юм байна. Бусдыг Христ рүү дагуулах юм байна. Тэгээд би итгэл ариун сүнсээр дүүрэн амьдарч ивэл миний амьдралын зорилго тодорхой болж байгаа юм байна гэж өөртөө хэлээрэ. Өөртөө тодорхойлж өгөөрэй. За тэгээд өнгөрсөн 2-7 өнөخت бид нар хамгийн нэгдүгээрт нь Бурхан чин зүрхнээсээ хайртай гэдгийн тухай ярьсан, номлосон байгаа. Өнгөрсөн 7 өнгийнх болохоор бусдыг Христ рүү дагуулдаг чанарын тухай ярьсан. За тэгвэл өнөөдөр болохоор бид нар итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагч байна гэдэг тухай бид нар ярих гэж байна гэсэн үг. За итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагч. За тэгвэл цөмөрөө Библиэлд яг энэ итгэл ба ариун сүнсээр дүүрэн, итгэлээр дүүрэн дагалдагч гэж тодорхойлогдчихсэн, ариун сүнсээр дүүрэн гэж тодорхойлогдчихсэн хүмүүсийн амьдралыг бид нар жишээ болгон харах болно. За хамгийн түрүүнд бүгдээрээ Лук номын 4-р бүлгийн 1-ийг харъя. Лукийн 4:1. За энэ хэсэг маань Есүсийн үйлчлэлийнх нь ихэнх хэсгээс гарч байгаа үйл явдал байна. 4:1-дэр ингэсэн байна. Есүс ариун сүнсээр дүүрч Йорданаас буцаж цүлд сүнсээр хөтлөгдөн 40 өдрийн турш диаволд соригджээ. Тэр өдрүүдэд юу ч идээгүй ба тэдгэрийг гүцэхэд тэрээр ихэд өлсчээ. За энэ Есүс 40 хоногийн туршид диаволд соригдж байгаа ба.
үеийн тухай гарах гэж байна. А гэхдээ энээс өмнө Есүсийг ямар байсан бэ гэж тодорхойлсон бэ гэвэл Есүс ариун сүнсээр дүүрсэн гэж байна. Ариун сүнсээр дүүрч тэгээд одоо сорилт руу хөтлөгдсөн байна. Тэгэхээр Есүсийн хамгийн түрүүнд бидний анх зүйл маань Есүс энэ ариун сүнсээр дүүрж исэн. Ариун сүнс эзэн Есүс Христээр дүүрэн бууж ирээд тэгээд тэрнээс дараа сорилт тэрний дараагаас Есүсийн 3 жилийн үйлчлэлийн ажил эхэлсэн байна. Тэгэхээр эндээс бид нар харах юм бол бид нар аливаа одоо үйлчлэл Есүс Христийг дагах амьдралын эхлэл маань юу ямар одоо нэг тийм тодтолтой эсвэл ямар нэгэн тэмдэг нэрэрч гэдэг юм уу эсвэл үйл явдлаар тодорхойлогдсон байх ёстой вэ гэвэл ариун сүнсээр дүүрсэн гэдэг. Ариун сүнсээр дүүрэн байж ээж бид нар үйлчлэл рүү орно гэсэн үг. Ариун сүнсээр дүүрэн байж ээж бид нар сорилтыг амжилттай давна гэсэн үг. Хэрвээ бид нар ариун сүнсээр дүүрэн биш байсан бол за жишээлбэл Есүс хэрвээ ариун сүнсээр дүүрэн байж чадаагүй бол Есүс сорилтыг давж чадах байсан уу? Чадахгүй байх байсан байх тийм учраас Есүс сорилтыг диавлын сорилтыг яаж давж чадсан бэ гэвэл ариун сүнсээр дүүрэн байсандаа бас маш том учир байна. Үлс номын 6-ыг харъя цөмөр. За энд Есүсийн нэгэн дагалдагчийн тухай гарч байна. Тэгээ энэ дагалдагчийг тодорхойлсон тодорхойлт нь яг энэ байна. Итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагч байлаа гэж байна. Итгэл ба ариун сүнсээр дүүрэн. За энэ үйл явдлын нөхцөл байдал нь юу вэ гэхээр Есүс Тэнгэр рүү оцсны дараагаар анхны чуулган бүрэлдэн бий болоод яг одоо олны түнд Есүсийн сайн мэдээг тунхаглаад олон хүмүүс Есүсээр ирж исэн үе байгаа. За тэгээд энэ үед яг тодорхой төрлийн ажил дээр хүмүүс одоо томилогдох хэрэгтэй болсон. Тэр томилогдсон 7 хүнийх нь нэг нь энэ Стефан гэдэг хүн байсан. Тэгэд энэ хүний цөмөрөө юу гэж тодорхойлсныг харъя. 6-гийн 5. Энэ сандыг олон хамаг олон дэмжиж итгэл ба ариун сүнсээр дүүрэн Стефан болон Филипп, Прохор, Никанор, Тимон, Пармен болон Антиохийн шин итгэлтэн Никол нарыг сонгожээ. За энд 7 хүний нэрийн эхнийх нь Стефан гэдэг хүн байна. Стефаны юу гэж тодорхойлсон бэ гэвэл итгэл ба ариун сүнсээр дүүрэн гэж хэлсэн байна. Яг Стефаныг онцгойлон энэ 7 дотроос онцгойлон ингэж тодорхойлсон байна. Итгэл ба ариун сүнсээр дүүрэн Стефан. Тэгэд энэ Стефан маань юу болсон бэ гэхээр Есүсийн тухай олны өмнө маш зоригтойгоор тунхаглаж ирсэн. А маш зоригтой тунхаглаж ирсэн маань сүүлдээ өөрт нь одоо өөрийг нь хавчих шалтгаан болж гарч ирсэн. Тэгээс сүүлдээ өөрөө эзний төлөө амиа алдсан. А гэхдээ энэ бүх үйл явдлын дунд Стефан ямар шуухан байсныг цөмөрө харъя. 6-гийн 15 дээр энэ Стефаныг хүмүүс юу гэж харсан бэ гэдэг энд байна. Зөвлөлт суугч бүхний харц түүн дээр буюу Стефан дээр тогтоход Стефаны царай Тэнгэрлэгчийн царай луга адил харагджээ гэж. Тэгвэл Стефан ямар харагдсан бэ гэхээр тэн сууж байгаа олон хүмүүсийн өмнө яг Тэнгэрлэгч харж байгаа юм шиг тийм гэрэлтсэн царайтай тийм итгэл ариун сүнсээр дүүрэн харагдсан байна. Тэгээд Стефан маань тэр олон хүний өмнө зоригтойгоор Есүсийн хин юм бэ? Есүс яагаад алагдах болсон? Есүс яагаад үхлээс амьдсан бэ гэдгийг зоригтойгоор тунхагласан. Тэгээд тунхаглах энэ яриа нэлээд урт байгаа. Тэгээд энэ тэгээд Стефаныг нөгөөдөл маань чулуудаад хороосон. А тэгээд энэ үйл явдлаас юм уншээ. 7-гийн 55 дээр байгаа. Хуудс эргүүлээд 7-гийн 55. Харин ариун сүнсээр дүүрсэн Стефан Тэнгэр рүү ширтэн Бурхны суу алдрыг болон Бурхны баруун гар талд зогсож буй Есүсийг хараад харагтун Тэнгэр нэгдгийг болон Бурхны баруун тал зогсож буй хүний хүүг би харж байна гэлээ гэж хэлв. Гэтэл тэд чанга орилдсон чихээ бөгөлцгөөж түүн рүү зэрэг ухсхийн дайрч түүнийг хотоос чирч гаргаад түүн рүү чулуу шидэлж гарав.
Саул гихч залуугийн хөлд гэрч нар хувцас тавилаа. Тэд Стефан руу чулуу шидэж байхад Стефан эзнийг дуудан, "Эзэн Есүс минь, сүнсийг минь хүлээн аваарай" гэв. Тэгээд өвдөх сөхрөн чанг дуугаар, "Эзэн, энэ нүглийг нь тэдэн бүт охооч" гэж хашгирав. Ин хүү хилээд тэр нойрсов. За энд Стефан ингээд өөн Есүсийг гэрчилсэн гэрчлэлийнхаа улмаас амиа алдчихаг. А гэхдээ Стефаныг юу гэж тодорхойлсон бэ гэхээр энд ариун сүнсээр дүүрсэн гэж байна. Ариун сүнсээр дүүрэн Стефан Есүсийг гэрчилж ирсэн ба. Тэг үнэхээр энэ Стефаныг ариун сүнсээр дүүрэн, итгэлээр дүүрэн гэж тодорхойлж байгаа нь Стефаны нэг ёсондоо бурхантай харилцааг нь л яриад байгаа гэсэн үг. Стефан бурхантай хэр ойрхон байсан бэ гэдгээс нь өөрийнх нь энэ байдал нь харагдчихаг. Тэгээ бид нар тэгвэл энэ итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагч байхыг хичээж байгаа гэсэн үг тийм. Бид нар итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагч байна. Тэгвэл итгэлээр дүүрэн байна гэдэг нь ер нь юу юм бэ гэдгийг харъя. Тэгэл ярих юм бол итгэл гэж юу юм бэ гэдгийг харах хэрэгтэй болно. Итгэл гэж юу вэ? За тэгвэл Библиэлд итгэлтэй, өөртөө итгэлтэй ч гэдэг юм уу. Заахан хүний ухаанаар ярих юм бол өөртөө итгэлтэй, зоригтой хүн гэж ярьвал ихэнх зүйл энэ бурхнаас хамаагүй зүйлдер ярих юм бол ихэнх зүйл нь өөрөөс нь ерөнхийдөө гарч байгаа. Өөртөө итгэлтэй хүн хэнд итгэх вэ? Өөртөө итгэж байгаа тийм өөрийнхөө чадвартай, өөрийнхөө мэдлэгтэй би энийг чадна, би энийг барна гэсэн тэр итгэлд нь тулгуурлаж байгаа. Тэндээс өөрөө өөртөө итгэлтэй гэж орчиж байгаа. Харин Библиэлд яригдж байгаа энэ итгэл бол тэр итгэлийн тухай яриаг байгаа. Библийн ярьдаг итгэл бол хүн өөрөөс нь гардаг, өөрөө өөрөөсөө ингээд үйлдвэрлэдэг, өөрөө ингээд гэж яхаад ингээд дүлж яхаад ингээд гаргаад ирдэг нэг тийм итгэл бол биш шүү. А би итгэлтэй, би Есүсд итгэж байна гэдэг ингээд тий, нэг өөрөөсөө үйлдвэрлэдэг тийм нэг юм сэтгэлийн хөдөлгөөн ч юм уу өөрөөсөө гаргаж ирдэг нэг юм мэдрэмж л ерөөсөө биш. Харин итгэлийг Библиэлд юу гэж хэлсэн бэ гэдэг сүмөрөөр харъя. Ром номын 10. Ромын 10-ын 17 дээр. Тиймээс итгэл нь сонсохоос, сонсох нь Христийн үгээр ирдгээ гэж. Тиймээс итгэл нь сонсохоос, сонсох нь Христийн үгээр ирдэг гэж. За тэгвэл эндээс итгэл хаанаас ирдэг гэж байна? Христийн үгээр Бурханаас ирдэг гэсэн. Биднээс гэж хэлээгүй байх тийм. Хүнээс өөрөөс нь гэж хэлээгүй. Би өөрөө өөрөөсөө үйлдвэрлэдэг сэтгэлийн хөдөлгөө мэдрэмж нэг тийм сонин мэдрэмж өрөөсөө биш. Харин итгэл гэдэг бол би бол ингэж хэлээ. Бурхны хүч чадал, эрх мэдэл, хүсэл таалалд тулж найдах чадвар юм. Итгэл гэдэг бол Бурхны хүч чадал, эрх мэдэл, хүсэл таалалд нь тулж найдах чадвар. Тэгвэл Библийн дагуу итгэлтэй байна, итгэлтэй бай гэж хэлж байгаа нь юу хэлээд байгаа гэхээр Бурхны хүчинд найд, Бурхны эрх мэдлийг ойлго, тэгээд Бурхны хүсэлд өөрийгөө нийцүүлээ, тэгээд тэрэндээ тэр Бурханд найд, өөртөө биш, Бурхны эрх мэдэлд нь, Бурхны хүч чадалд нь, Бурхны таалалд өөрийгөө нийцүүлж, тэгээд тэр бүхнийг Бурхан даатгаж, Бурханд найдаж, Бурханаас түш, Бурханд түш гэж хэлээд байгаа гэсэн үг. А тэрнээс биш, энэ бол за чи итгэлтэй бай гэдгэн за чи өөрөөсөө ингээл нэг юм гаргаж ирээл за би одоо зоригтой болно, би одоо итгэлтэй болно нэг тийм өөрөөсөө гарах зүйл биш. Харин Бурхны хүч чадлыг Бурхан ямар агуу юм бэ? Бас Бурхан ямар хязгааргүй эрх мэдэлтэй юм бэ? Дээрэс нь Бурхны хүсэл нь таалал нь төгс байдаг гэдгийг бүрэн ойлгож найдаад тэрэнд өөрийгөө тушааж даатгаж тулж түшийг л ярьж байгаа.
би дахиад хэлье. Итгэл бол Бурхны хүч чадал, эрх мэдэл, хүсэл тааллалд нь тулж найдах чадвар. Тэ энэ бол одоо жишээлбэл танд за хүн болгон дарга зэрэг гэдэг харьцаанд ерөнхийдөө байж үзсэн бах. За хүүхдүүдээс болсон тий, хүүхдүүч гэсэн. Хэрвээ таны удирдах байгаа хүн чинь танд ямар нэгэн зүйлийг амласан бол зэ. За би чи ажлаа сайн хэн бол цалингийн чинь нэмнэ гэд ам танд өгсөн байлаа гэж бодъё. Тэгвэл та миний цалин өснө гэдэг итгэл хаанаас ирж байгаа вэ? Тэр удирдахчийн амнаас буюу тэр удирдахчийн амлалт нь суурилж байгаа. Яагаад амлалтанд та суурилж чадчихэв? Яагаад тэр хүн цалингийн чинь нэмэх эрхтэй мэдлэлтэй бас түүнийг хийх үгүй юу гэдэг шийдвэрийг нэгсэн до хүсэл таалынхаа дагуу хийх чадвартай мэдлэгтэй тийм байр суурин дээр байгаа хүн учраас та итгэж байгаа. Тийм учраас та тэр хэлсэн үгэнд нь бол хэрвээ тэр үнэхээр одоо үгэндээ хүрдэг дарга байлаа гэж бодвол та итгэж болно гэсэн. Тэгэхээр таны тэр миний цалин өснө гэдэг итгэл танаас өөрөөс чинь гараагүй, харин тэр удирдахчийнхаа даргаийнх нь таны даргаийн үгнээс гарч байгаа. Яг тэрнтэй адилхан хэрвээ бид нар Бурхны хүч чадлыг Бурхан ямар агуу хүчтэй юм бэ гэдгийг ойлгоё. Бурхан ямар агуу эрх мэдэлтэй юм бэ? Бурхны эрх мэдэл гэдэг хязгааргүй. Бурхан бүх хүмүүсийг захирддаг, бүх хүмүүсийг зохицуулж яадаг, Бурхны эрх мэдлээс гадуур болдог үйл явдал, Бурхны эрх мэдлээс гадуур байдаг зүйл гэж огт байхгүй гэдгийг ойлгож чадах юм бол бид нар Бурханд бас итгэлтэй байж чадна гэсэн. Тэгээ нөгөө дарга гэдэг бол хүн байна. Хүн заримдаа үгэндээ хэлсэн үгэндээ хүрхгүй байж болно. Хүн бол төгс биш. Харин Бурхан бол өөрөө төгс учраас, Бурхан өөрөө амснаа заавал биелүүлдэг учраас, Бурхан өөрөө Бурхан л учраас бид нар Бурхны эрх мэдлийг нь, хүч чадлыг нь, хүсэл тааллыг нь ойлгоод тэрэнд өөрийгөө бүрэн даатгаж чадхал юм бол бид нар итгэлээр өсөх боломжтой. Тийм учраас энд хэлсэн байна. Итгэл нь сонсхоос, сонсох нь Христийн үгээр ирдэг гэж. Тэгвэл итгэлээ бид нар яаж өсөх вэ? Яаж би итгэлээр дүүрэн байх вэ? Юу гэж хэлж байна энд? Христийн үгээс ирдэг гэж. Христийн үгээр дамжин танд итгэл ирнэ гэж. Христийн үгийг та хаанаас авах вэ? Библиэс буюу Бурхны үг. Эндээс энийг та хэрэг мэдэх хэмжээгээр таны Бурхны миний түрүүний ярьсан хүч чадал, эрх мэдэл, хүсэл тааллыг ойлгодог болно, ухаардаг болно. Та эзний үгийг, Бурхны үгийг л хэр хэмжээгээр уншина, тэр хэмжээгээр Бурхан ямар агуу юм бэ гэдгийг харна. Бурхан ямар хүчтэй юм бэ? Бурханы хүсэл таал нь ямар төгс юм бэ гэдгийг ойлгоно. Хэрвээ та Библийг уншихгүй бол таны итгэл өсөхгүй гэсэн үгэндээ. Томьёол бол ерөөсөө тэр. Библийг унших юм бол таны итгэл өснө. Яагаад өсөж өгнө гэхээр та Бурхны хүч чадлыг нь харж байгаа гэсэн. Бурхан түүхэнд ямар агуу зүйлийг хийсэн юм бэ? Бас ирээдүйд хийдэг юм бэ? Одоо ч гэсэн хийж байгаа юм бэ гэдгийг харна гэсэн, ойлгоно гэсэн. А Бурхны эрх мэдэл нь бас хязгааргүй гэдгийг та харах болно. А тэгээд дээрэс нь Бурхан өөрийнхөө хүслийн дагуу ажилдаг. Миний хүслийн дагуу биш, бидний хүслийн дагуу биш, харин Бурхан өөрийнхөө хүсэл тааллын дагуу бүх юмыг ажилуулдаг гэдгийг ойлгох юм бол таны итгэл өснө гэсэн. Тийм учраас та энэ номтой хэр их нөхөрлөн тэр хэмжээгээр таны итгэл өснө гэсэн. Та тэгвэл үнэхээр итгэлээр дүүрэн дагалдагч болъё гэж хүсвэл таны жор юу вэ? Библийг уншина гэсэн. Эзний үгтэй нөхөрлөнө гэсэн. Тэгвэл социализм үеийн нэг тийм дуу байдаг шүү дээ. Номын тухай. Миний найз, миний анд юу гэдэг лээ? Миний хайртай ном те. Би одоо сайн яг үгэн санддаг. Миний ном юу гэдэг лээ? Нэг тийм ном дуу байдаг шүү дээ. Тий. Ийм ном, тийм ном гэхэд яг тэр тийм ч учраас би номдоо хайртай гэдэг те. Яг тэр одоо тэр бол үнэхээр яг л одоо зарчмын хувьд бол үнэн. А ялангуяа тэрийг бид нэр Библиэр орлуулад тавьчих. Тийм ч учраас би
Библиэд хайртай. Яг тийм л болох учиртай гэсэн үг. Үүнхээр бид нэр итгэл дүүрэн дагалдагч болъё гэвэл та зүгээр энэ номноос Библиэс хол байгаа хүн итгэлээр өснө гэж байхгүй. Та хэрвээ Библиэд баг уншдаг бол та итгэлээр өснө гэж өөрийгөө битгий горд. Библиэс хол байдаг хүн итгэлээр өснө гэж байхгүй. Магадгүй тодорхой хугацаагаар та нэг цуглаанд явна. Хүмүүстэй хамт ингээд явна. Тэгжээснэ нэг хэсэг болоод тэгэл нөгөө нэг сэтгэл нь хөөрсөн үе өнгөрнө штэ. Тэгэл дуусаа. Тэгээ таныг татах юм байхгүй. Таныг цуглаан руу авчирах юм байхгүй. Та өөрийгөө хүчлээд явахгүй. Та Библиэд нөхөрлөдөггүй бол үндсэндээ та цуглаанд ирэх хүсэл танаас гарахгүй гэсэн. Хүмүүс яагаад Библиэд юу цуглаанд ирэх хүсэлтэй үндсэндээ байдаг вэ гэхээр үг үндэс нь эндээс гарчаа гэсэн. Би Бурхныг мэдээд байгаа, улам илүүх амтлаад байгаа учраас, Бурхны хүчийг би хараад байгаа учраас, би улам илүүх мэдмээр байна, улам илүүх би таньмаар байна гэж байгаа учраас Бурхны ард түмэнтэй итгэлийнхаа гэр бүлтэйгээ би бай, тэднэртэйгээ хамт нөхөрлөе, тэднэрээсээ суралцъя гэдэг хүсэлтэй болдог. А тэрнээс биш Библиэс хол байгаа хүн итгэлээр өснө гэж гонжинжо. Тэр байхгүй, тэр үнэхээр байхгүй. Ерөөсөө тийм байхгүй. Итгэлээр өснө гэдэг үнэхээр байхгүй. Итгэлээр өсөхийн тулд бас бид нар бидний оюун бодол хаана юун дээр төвлөрч яануу гэдгээс бас хамаарч байна. Би амьдралдаа болж байгаа үйл явдал, хэцүү бэрхшээл, асуудлуудын дунд асуудал дээр төвлөрөөлөөвл асуудал маань улам том бороод, би өөрөө улам жижигрээл, итгэл маань улам ингээл хорогдоод л одоо би бурхан найдах хүч маань улам суларна гэсэн үндсэндээ. Харин би ямар ч асуудлын дунд би нөгөөдөлийгээ сүрэн сүрэн асуудал байна. Гэхдээ миний бурхан хэн бэлээ? Миний бурхан ямар агуу хүчтэй бэлээ? Миний бурханы эрх мэдэл нь хязгааргүй шүү дээ. Миний бурхан найдвартай эзэн шүү дээ гэдгийг л улам өөртөө сануулад бурхан дээр оюун бодлоо төвлөрүүлээд бурхан дээр зүр сэтгэлээ холбож чадхал юм бол бид нөгөө бурханд тулж найдах чадвараа улам хүчтэй болгоно гэсэн. Тэгэхээр бид нар амьдралынхаа асуудал дунд амьдралаа бид нар юун дээр төвлөрч яана гэдгээ бодох хэрэгтэй. Би бурхан дээр төвлөрөөд ээ нү харин асуудал бэрхшээл дээр эсвэл өөр дээр ч юм уу төвлөрөөд ээвэл миний итгэл нөгөө бурхан найдах чадвараа би сулруулад байна гэсэн. Харин та танд ямар ч асуудал гарсан бай, надад ямар ч асуудал гарсан бай, бурхан дээр л бид нар анхаарлаа төвлөрүүлж улам л илүү сурах юм бол бидний итгэл өснө. Энэ нь надаас гарч байгаа юу? Үгүй. Үнэн дээр би бурхны хүчийг нь, бурхны хязгааргүй тэр эрх мэдлийг нь, бурхан үнэхээр таалсныг хийдэг шүү дээ гэдгийг л ойлгох юм бол би тийм ээ, миний асуудал надад хэцүү хүнд бэрхшээлтэй зовлонтой байж болно. Гэхдээ миний бурхан бол найдвартай. Миний бурхан бол үнэхээр өршөөнгүй, нэгүүлсэнгүй, надад хайртай бурхан гэдгийг би мэдэх учраас тэр зүйлийг надад энэ ном хэлж өгдөг учраас би итгэл алдархгүй байж болно гэсэн. Тийм учраас хамгийн түрүүнд бүгдээрээ итгэл дүүрэн дагалагч болъё гэвэл Христийн үгийг сүмөрөө уншия. Бурхны үгийг үгтэй сүмөрөө нөхөрлөе. Тэгвэл бид нар итгэл дүүрэн дагалагч болж өснө гэсэн. Тэгээд итгэл нь сонсохоос гэж байгаа. За сонсох гэдэг зүйлийг яг одоо бид нар хийгээ сууж байгаа. Та одоо яаж ийнө? Эзний үгийг сонсож байгаа. Номлол сонсоо сууж байгаа. Тэгэд энэ сонсно гэдэгт их учир байгаа. Тийм учраас бид нар бас олуулаад цуглддаг байгаа. Бүтэн сайнны цугларлын нэг ачаалалгад нь сонсохтой байгаа. Яг л та бурхны үгийг сонсож байгаа учраас энэ сонсох гэдэг үйл явдлаар дамжаад бурхан танд өөрийгөө илэрхийлээд байгаа. Бурхан танд өөрийгөө улам илүү ойлгуулж байгаа гэсэн. Тийм учраас бид нар нутгийн чуулганд биеэрээ очиж сууж эзний үгийг сонсох нь маш чухал байгаа. Боломжгүй үед бол тээ та видео үзэж болно. Та боломжгүй үед онлайнаар үзэж болно. А гэхдээ
аль болохоор бид нэр биеэрээ нэг газар бөөндөрөө цуглараад эзний үгийн сонсгоо ачаад богд энэ маш их байгаа шүү. Тийм учраас эзний үгэн дээр хэлсний дагуу хамтдаа цуглахаа бүү зогсоогорой гэж. Та нарын зарим нь тэгээд ихэлсэн байна шүү. Битгий тэгэрээ гэж эзний үгэн дээр сануулсан ба. За тэгвэл итгэл дүүрэн дагалагч байх тухай ярьлаа. За хоёр дахь чанар маань болохоор юу лээ? Ариун сүнсээр дүүрэн дагалагч гэж. Итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалагчд байцгаая. Амен. Амид бүлийнхэн. Тэгвэл бид нэр ариун сүнсээр дүүрэн дагалагч байна гэдгийн тухай бодъё. Хамгийн нэгдүгээрт нь яг энэ түрүүн бас түрүүчийн бүтэн сайн номлоор гарч ирсэн зүйл байгаа. Хэрвээ та бусдыг Христ рүү дагуулдаг дагалагч байхын тулд хамгийн үндсэн шаардлага, хамгийн үндсний инхний алхам юу гэлээ? Та өөрөө дагалагч байх ёстой. Нэг ёсондоо Христийн дагалагч биш хүн бусдыг дагуулах уу? Дагуулж чадахгүй гэсэн. Тэрнтэй адилхан Есүс итгэгч байх нь ариун сүнсээр дүүрэн байхын хамгийн ихний шат ба. Нэг ёсондоо Есүс итгээгүй өөрөө эзнийг бүрэн дагая гэсэн шийдвэр зориулалт гаргаагүй хүн бол ариун сүнсээр дүүрэн амьдарч чадахгүй. Тэгэхээр ариун сүнсээр дүүрэн байх хамгийн ихний шат юу вэ гэхээр Есүст итгэсэн байх ёстой. Итгэсэн гэдэг нь юу гэвэл би эзний замаар би тууштай, зоригтой, няцхгүйгээр би явна гэсэн зориулалт шийдвэрийг гаргасан байх ёстой. Тгээгүү бол бид нар ариун сүнсээр дүүрэн амьдарч чадахгүй. Тийм тэр боломжгүй. Одоо бид нар чоныг хонь болгох гээд байгаа та айдлах юм бол тэр үндсэн нь ерөөсөө шал өөр болохгүй боломжгүй. Тэгвэл Есүст итгээгүй хүн итгэлээр дүүрэн амьдрах боломжгүй. Ариун сүнсээр дүүрэн амьдрах боломжгүй. Тийм учраас би таныг яагаад би нэг бас дүрдэж байгаа энэ хамгийн энгийн гэхдээ хамгийн үндсэн зүйл байна. Тэгээ ягаад ийм үндсэн энгийн зүйлийг би яриад байна вэ гэхээр олон хүн өөрийгөө би Есүст итгэдэг гэж боддог. Би Есүст итгэдэг гэж боддог. А гэтэл үнэндээ яг миний энэ яриад байгаа Есүсдийн өөрийнхөө амьдралыг зориулаад би эзнийг өөрийнхөө дагалдагч, эзнийг өөрийнхөө аврагч болгосон би өөрөө эзний дагалдагч насаараа одоо би амьдралынхаа туршид би эзний замаар тууштай явна гэсэн шийдвэрийг үндэ я гаргаагүй байдаг. Яг тийм гаргаагүй мөртлөө зүгээр Есүсийн тухай сонсож байгаагаа, Есүсийн цуглаанд явж байгаагаа эсвэл хаяа нэг магадгүй Библийг сөхөж хардгийгэ би Есүс итгэдэг гэж боддог. Магадгүй зүгээр хүлэн зөвшөөрөл байж болно. Бурхан байдаг гэдэг ерөнхий хүлэн зөвшөөрөл. Тэрийгэ Есүс итгэдэг гэж боддог. Харин тэгвэл миний энэ ярьж байгаа нь зүгээр нэг хүлэн зөвшөөрөл биш. Зүгээр л нэг толгой дохилт биш. Харин Есүсийг яг өөрийнхөө амьдралын өдөрлөгч, хаан, аврагч, эзнээ болгосон, хаанаа болгосон хүний тухай би ярьж байна гэсэн. Зүгээр Есүсийг хөндлөнгөөс балиашгилдаг хүмүүсийн тухай яриагүй гэсэн. Есүс гэхэр өө тийм сайн штэ, Есүс сайн миний амьдрал тусалдаг, тийм яваарай яваарай гэдэг хөндлөнгийн хөгжөөнд дэмжигч биш. Зүгээр хөндлөнгөөс алга ташдаг хүмүүс биш. Харин Есүсийн төлөө би явна. Би Есүсийн дагалдагч мөн гэж зоригтой хэлж чадах Есүсийг үнэхээр зүрсгэлээс ойлгож ухамсарласан Есүсийн дагалдагч би мөн би байна гэсэн шийдвэрийг гаргасан хүний тухай ярьж байгаа гэсэн. Тэгэхээр хэрвээ та энэ миний яриад байгаа Есүсийн дагалдагч байх шийдвэрийг та гаргаагүй байгаа бол таныг энэ талаар бодоосаа гэж хүсэж байна. Бас ийм шийдвэрийг гаргаасаа гэж би ятгамаар байна. Бас гаргаасаа гэж би үнэхээр урайлмаар байна. А гэхдээ энэ шийдвэр бол зөвхөн таных. Минийх биш, өөр хүнийх биш. Энийг таал гаргана. Энийг таал өөрөө энэ шийдвэрийг гаргах эрх мэдэлтэй хүн нөө. Харин бид нар зөвхөн тусалж болно, хөндлөнгөөс ятгаж болно, дэмжиж болно. Харин таал энэ шийдвэрийг өөрөө гаргана. За тэгвэл ариун сүнсээр дүүрэн дагалагч байх хамгийн ихнийх нь та өөрөө эхлээд Есүсийн дагалагч болсон байх ёстой. Түрүүн Стефан итгэл ба ариун сүнсээр дүүрэн гэж ярихад энэ ер нь ямар чанарыг яриад байна гэхээр
зүгээр нэгэн хаяа нэг ингээд онцгой үйл явдал болохоор тийм гарч ирдэг зүйл ерөөсөө биш байх учиртай. За бид нар мэдээж Үлс намын 2 дээр ариун сүнс дагалдагчид дээр бууж ирсэн тухай бид нар уншдаг. Тэ? Тэр үед ариун сүнс анх удаа яг итгэгчид дээр бууж ирж байгаа. А тэр үед ариун сүнс бууж ирээд тэд нар хилээр яриад тэдний дунд бас гайхамшиг болоод бас хилийг тайлбарлах гэд олон ариун сүнсний билгүүд энд өгдсөн. А харин итгэгч хүн яг хүн Есүст итгэе гэдэг шийдвэрийг гаргаад эзэнд өөрийнхөө амьдралыг зориулах тэр мөчд тэр шийдвэрийг гаргаж байгаа тэр мөчд эзэн ариун сүнсээ өгдөгөө гэж итгэдэг. Ариун сүнс тэр хүний амьдрал дүүрэн орж ирсэн гэж итгэдэг. А гэхдээ тэрнээс хойш ариун сүнсний дүүргэлт юм уу ариун сүнсний баптизм болж байгаа тийм үйл явдлууд байж болно. Одоо хилээр ярих юм уу? А гэхдээ энд яриад байгаа энэ ариун сүнсээр дүүрэн дагалдагч байна гэдэг нь бол ингээл нэг хай нэг онцгой конференц дээр болохоор ч юм уу те болдог тийм үйл явдлын тухай яриаггүй шүү. Харин энэ бол итгэгч хүний амьдралын хэв загварын тухай ярьж. Итгэгч хүний амьдрал нь амьдралынх нь тодорхойлолт нь нэгсэн дээр тэмдэг нэрээр тодорхойлох юм бол энэ хүн эзний сүнсээр дүүрэн амьдардаг гэж хэлж байгаа нь эзэнтэй эзний сүнстэй их ойрхон нөхөрлөдгөл гэж ойлгож болно. Бурхантай маш ойрхон харилцаатай хүнийг л хэлнэ гэж хэлж байгаа гэж ойлгож болно. Тийм учраас Эфес номын 5:18 дээр юу гэж хэлсэн гэсэн мөрөөр харъя. Хойш нь эргүүлээд Эфес номын 5. Эфес номын 5:18. Дарсан бүү согтуур эс бөгөөс хит самуурал буй. Харин сүнсээр дүүр. Ингэхдээ дуулал, магтуу ба сүнслэг дуунуудаар өөр хоорондоо ярилцаж, эзэнт хандаж, зүрхэндээ дуулж, ай дүү зохиож, Бурхан ба эцэгт бүхний төлөө бидний эзэн Есүс Христийн нэрээр үргэлж талархал өрг. За энд хэлэхдээ та нар дарсан бүс согтуур харин сүнсээр дүүрэн бай гэж хэлсэн ба. Тэгэхээр энэ маань бидний юунд уриалдаг байх гэхээр та нар өөрсдийнхөө амьдралыг юугаар дүүргэж байгаадаа анхаараа гэж хэлдэг гэсэн. Архиар дүүргэхүү дарсаар дүүргмээр байноу харин эзний сүнсээр дүүргэхүү гэдгийн тухай ярьж байгаа гэсэн. Тэгэхээр энд та нар өөрсдийнхөө амьдралыг эзний сүнсээр дүүрэн байлга гэж хэлж байгаа нь эзнийг бид нар эзэнтэй ойр дотно харилцаа л гэж хэлээд байгаа гэсэн. Эзний үгэн дээр хэлдэг те хүний зүрх юугаар дүүрэн байна? Ам түүнийг гаргаж идэг а. Зүрх юугаар бялх нь? Ам төрөгөрөл ам бол зүрхний бялхлаар ярддаг а гэдэг те. Яг үнэхээр тэрэн шиг хэрвээ бид нар эзний сүнсээр дүүрэн амьдарч ивэл бидний амьдралаас эзний ариун сүнсээр дүүрэн байгаагийн шинж тэмдэг үйл явдлууд гарна гэсэн үг. Тэгэхээр энд бол мэдээж бид нар ариун сүнсний баптизмд итгэдэг, ариун сүнсний өгдөг бэлэг авиасуудад итгэдэг, би итгэдэг. Үнэхээр эзний өгдөг хилийг өгч чадвар, үнэхээр онцгой бэлэг авиасууд би. Тэрийг бол бид нар хэрэглэх ёстой, ашиглах ёстой, эзний үйлчлэл бид нар тэрийг хэрэглэнэ гэж хэрэглээрэй гэж эзэн бидэрт өгсөн зүйл байна. А харин энд ярьж байгаа ариун сүнсээр дүүрэн дагалдагч гэдэг бол ерөөсөө эзэнтэй маш ойрхон нөхөрлөдөг, эзний сүнсээр хөтлөгддөг, эзний сүнсээр хөтлөгдөн одоо ингээд хөтлөөд эзний хийгсэн ажлыг хийгээд явж байгаа, эзэнтэй ойр нөхөрлөдөг хүний шин чанарыг ярьж байгаа гэсэн. Тэгсэн цагт бид нар эзний тэр өгж байгаа бэлэг авиасаар бид нар хөдөлж чадна. Эзний өгж байгаа бэлэг авиасыг бид нар бүрэн дүүрэн ашиглаж чадна гэсэн үг. Тэгсэн үед бид нар эзний агуу гэдгийг харуулж чадах зүйлсийг бид нар хийж чадна гэсэн. Тэгэхээр ариун сүнсээр дүүрэн байх гэдэг бол бидний амьдралын өдр тутмын хэв маяг байх хэрэгтэй. Хаяа нэг биш те. Хаяа нэг сэтгэл нь хөдөлсөн үедээ эзний сүнсээр дүүрэн амьдраад
А бусад үедээ болохоор өөрөөрөө дүүрээд юм уу? Тийм биш. Харин эзний сүнсээр дүүрэн байх нь бидний өдөр тутмын амьдралын хэв маяг, биднээс харагдах, биднээс гэрэлтэх, биднээс ингээд өөрийн ирэхгүй ундарч гарч явах ёстой чанар баг. Тийм учраас энэ дээр эзний үгэн дээр хэлэхдээ бүр энийг бид нар тушаал болгон хэлсэн баг. Харин сүнсээр дүүр гэж хэлсэн баг. Сүнсээр дүүрэх боломжтой юу? Боломжтой. Энийг яаж хийх вэ гэвэл бидний хүсэл мэднэ гэсэн. Би өөрийгөө юугаар дүүрэх вэ гэдгийг өөрөө сонгож яана гэсэн. Хэрэв үнэхээр би эзний сүнсээр дүүрэн амьдрахыг хүсчээвэл би өөрөө эзний үгийг уншаад би эзэнтэй ойр нөхрлөөд тэгээд эзний хүч чадлыг нь хараад амьдрах юм бол би яахын аргагүй эзний сүнсээр дүүрэн амьдарч чадна гэсэн. Яахын аргагүй эзэн надаар дамжуулаад ажиллах хийнэ гэсэн. За тэгээд амьд бүлийнхэн бид Бурханд шин зүрхнээсээ хайртай бусдыг Христ рүү дагуулдаг итгэл ба ариун сүнсээр дүүрэн хэн блэ дагалдагчд байна. Тэгээ бид нар хамгийн түрүүнд өөрсдөө Есүсийн дагалдагчд болох учиртай. Тэгтээ амьдралдаа энэ чанаруудыг харуулсан. Бурхан үнэхээр шин зүрхнээсээ хайртай байна гэдэг бол ерөөсөө Бурхантай ойр харилцдаг, Бурханыг ирхмэлдэг, хүндэлдэг, дээдэлдэг, эмээдэг. Бурханаас эмээх тухай нэг номлол явсан тийм. Үнэхээр чин зүрхнээсээ Бурханыг хайрлаж, дээдэлж, эмээдэг. Тэгээд бусдыг Христ рүү дагуулдаг. Тэгээд бид нар бусдыг өөрлөгөө дагуулаагүй гэдгийг анхаарах хэрэгтэй. Би өөрийнхөө дагалдагчийг бий болгохгүй. Би дахиад нэг баяр жаргалыг бий болгохгүй. Тэр бол миний зорилго биш. Би харин өөр нэг хүнийг Христийн дагалдагч болох зорилготой. Би өөрийнхөө дагалдагч болох юм бол тэр хүн зүгээр бүтлгүүтэн. Тэр хүний амьдрал баларна гэсэн. Харин би өөр нэг хүнийг Христ рүү ойртохтон л тусалж дэмжиж чадах бүхнээ хийнэ гэсэн. Тэгээд би өөрөө итгэл ба ариун сүнсээр дүүрэн амьдрах нь бас миний үнэхээр өдөр тутмын амьдралын маань чанар байх ёстой. Итгэл ба ариун сүнсээр дүүрэн амьдрна гэдэг нь бид нар Бурхны хинбэ гэдэг мөн чанарыг ойлгоод Бурхны хүч чадлыг нь, Бурхны хязгааргүй эрх мэдлийг нь, Бурхны тэр төгс хүслийг нь ойлгодог, тэрэнд өөрийгөө бүрэн даатгадаг, бүрэн тэрэнд өөрийгөө зориулдаг байх нь энэ бол бидний итгэл ба ариун сүнсээр дүүрэн амьдарч байгаагийн шинж тэмдэг байна. Энэ боломжтой юу ярьж байгаа зүйл? Боломжтой. Энэ бол биднээс эзэн давшгүй даваа бийлэшгүй зүйлийг асуугаагүй. Харин зүгээр л өөрөөс нь зуур гэдгийг л хэлээд байгаа. Чи надаас зуур надтай ойрхон бай. Тэгэх юм бол би өөрөө агуу учраас, би өөрөө хүч чадалтай учраас, надад бүх эрх мэдэл нь байгаа учраас зөвхөн чи надаас л зуур чамаар дамжуулаад би ажиллах юм. Чамаар дамжуулаад би чиний амьдралаар дамжин өөрийгөө алдаршуулна л гэж хэлж. Тийм учраас бүгдээрээ энэ бүхнийг бүгдийг базаад ярих юм бол бид нар Бурхантай ойр дотн харилцаатай байх тухай л яриад байгаа гэсэн. Бурхантай бид нар ойр байж чадах юм бол бид нар Бурхны үгийг унши, мэдээ, ойлгоо, Бурхны хүслийг таньё гэдэг хүсэл тэмүүлэлтэй болно. Бид нар Бурхантай ойр байх юм бол яахын аргагүй бусад хүмүүст бид нар нөлөөлнө. Яахын аргагүй бидний амнаас, бидний үгнээс, бидний оюун бодлоос, бидний харж байгаа хараанаас Есүс Христ өөрөө гарч ирнэ. Тэгээ бид нар яхаар го бусдыг бусдад нөлөөлнө, бусдыг Христ рүү авчирна. А тэгээ бид нар итгэл ба ариун сүнсээр дүүрэн амьдрах боломжтой. Энэ бол бидний өдөр тутмын амьдралын хэв маяг байх учиртай. Амен. Амен. Тэгээд амьд бүлийнхэн бүгдээрээ Бурхан чин зүрхнээсээ хайртай бусдыг Христ рүү дагуулдаг итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагчд байна. Тэгээ та бүхний ятгаж байна, бас урайлж байна, бас зоригжуулж байна. Энэ бол бидний хараа, энэ бол бидний өдөр тутмын амьдралын маань зорилго, бидний амьдралын маань зорилго. Миний энэ дэлхий дээр байгаагийн маань утга учир бол ерөөсөө энэ. Та өөрийнхөө амьдралын утга учирыг хараахан тодорхойлоогүй байгаа бол энийг авч болно шүү. Танд май гэд үнгүй үгий. Христийн дагалдагч танд таныг
Бурхан чин зүрхнээсээ хайртай бусдыг Христ рүү дагуулдаг итгэл ба ариун сүнсээр дүүрэн амьдраарэ гэж уриалж байна, ятгаж байна. Таныг хажуугаас ч хатгаж байна. Таныг бүр тэгэрэ гэж дэмжиж байгаа гэсэн үг шүү. За тэгээ бүгдээрээ босоод эзэнд хандан залбирая. Халлелуя. Тэгээ та бүхнийг бас залбирахаас өмнө нэг зүйл уриалъя. Тэр юу вэ гэвэл энэ номтой нөхрлөөр Библ бол би Библиэд хайртай гэдэг дууг дуулж байгаарэ заяо. Тэгээд энэ номтой сайн нөхрлөөр энэ ном таныг итгэлээр үсгэн шүү. Энэ ном таныг ариун сүнстэй ойрхон нөхрлүүлнэ. Энэ ном таныг эзэнтэй ойртуулна. За бүгдээрээ залбирая. Халлелуя. Халлелуя. Эзэн бурхан минь тань бид нэр баярлаа. Түүнхээр та биднийг бас уриалж байгаа, та биднийг бас яаж амьдрахыг мань та зааж өгдөгт биднийг зөвхөн авраа зогсохгүй. Энэ амьдрал дээр үлдсэн хугацаагийн мань утга учиртай, зоригтой, чиглэлтэй болгож өгдөг тань баярлаа эзэн минь. Эзэн минь үнэхээр бид нар амьд бүлийнхэн бид танд чин зүрхнээсээ хайртай бусдыг тань руу авчирдаг, дагуулдаг итгэл ба ариун сүнсээр дүүрэн таны дагалдагчид, таны ард түмэн, таны үүшлэгчид, таны хүндлэгчид баймаар байна эзэн минь. Та бидэнд туслаач. Тэгээ таны энэ амьд үхтэй бид нөхөрлөж ойр дотн тантай алхахад бидэнд туслаарай. Биднийг та сэрээгээрээ. Биднийг та зоригжуулаарай эзэн минь. Та бидэнд бас хүчээг өгөөрэй. Өөрсдийнхөө залхуу байдлыг ялах хүчийг өгөөрэй. Хоошин юмыг тавьдаг байдлыг ялах хүчийг өгөөрэй. Өөртөө итгэх биш, харин таны хүчин найдаж итгэж сурахад та туслаарай эзэн минь. Та бидэнтэй хамт байгаа учраас гэж, та надтай хамт байгаа учраас, та энэ дэлхийн төгсгөл хүртэл бид нартай хамт байна гэж амласан тэр амлалт нь бид нар суурлаж байна эзэн минь. Таны үг нь бид нар өөрсдийнхөө итгэлийг суурлаж байна. Өөрийнхөө хүч, мэдлэг, чадвартай биш. Харин таны хийсэн ажил, загалмаа дээр бидний төлөө хийсэн, урсгасан тэр ариун цус, өгсөн ам, үхлийг ялсан амьдралд нь бид нар танд итгэж байна эзэн минь. Есүс, та үхлийг ялсан эзэн учраас, та агуу эзэн учраас, та төгс эзэн учраас, танд бүх эрх мэдэл нь байгаа учраас бид нар танд найдахыг хүсэж байна. Танд найдаж сурахыг хүсэж байна. Танд бүх итгэл найдвар түшиг тулгуураа бид нар таныг болгомоор байна эзэн минь Есүс. Та биднийг тэгээд итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагчд болгоорой гэж бодсон Есүс. Амен.